23 доллар лөө. Тийм, өнөө өглөө 23 доллар хийсэн манай залуу. Тэгээд бид нар CEO-гоос кофе авч байгаа болчихлоо. CEO-гийн кофе 6000, манай кофе 3000. 3000. 3000. YouTube дээр Ер нь тал талын платформуд дээр гоё комментууд юу байна манай? Facebook дээр, Instagram дээр, YouTube дээр намайг бол амжилт урагшаа гэсэн байлаа манай ээж. Таны ээж үү? Тэ. Амжилт урагшаа. За, сэтгэлд тод үлдэх челленж болж байгаа юм байна даа. Өндөр амжилт хүсье гэж. Nice all шүн даарч гин үү гэнэ. Юу даарах бүр бөхчмөдөөд. Бөхчмөдөөд. Өчигдөр орой бүр бороо орж байхад майхныхаа салхибчнуудыг бүгдийг нээж хонлоо. Тэгэхгүй бол бүр үнэхээр одоо энэ бид чи энэ майхан дотор ингээд 6 эрэхтэй ороод 5 эрэхтэй ороод аймар ингэж ингээ сая би ингээд тоолохдоо ингээд хэвтэлтийн дараалал за ингээд би Маркус ингээ таван эрэгтэй хүн ороод ямар ч салхилж байхгүй амьсгалахад бол хүндээ л агааргүй болж илээ бүр боогдож цэрэг. Аль дээр суугаа болсон шүү дээ. Арын нэг цон цон байгаа. Тий. Эхний шөнө эхэлж байгаа. Тийм болохоор өнгөрсөн шөнө бол бид хэд шууд салхивчаа бүтэн нээж хоносон. Тэгсэн мөртлөө бас наршиж сэлжиглээ. Нарш. 1000 доллараар цэнэглээд ганцаараа нэг Монголын аймгуудыг тойрч үзэх санаа төрлөө гэнэ. Хэдүүлээгийн дараагийн челленж бараг тэр угаасаа мянгыг цэнэглээд Монголыг тойрох юм шүү дээ. Баг тийм юм шиг дээ. Баруун аймгаар зүүн аймгаар ч юм уу. Яа бүр Монголоо гэхээр бас жоохон хугацаа их болох юм тий. Нөгөө 1000 доллараар бол боломжтой. 1000 доллар дээр ер нь бараг ганц шаталт гарахгүй хангалттай сайхан явчихна. Явчих байх тий. Мянгаар бол тэгээд Риск аваад явчихна. Тийм. Ер нь нэг daily нэг 30-аас 50 доллар хийгээд явцсан явхад л хангалттай гэж үзээл тий. 1000 доллар ч юм бол Хүний 20 байхад хангалттай. Эхний удаа 100 доллараар бонхсон хийгээд харууллаа шүү дээ. Тийм. Дараагийн удаа бид нар үнэхээр Өнөөдөр 3 дахь өдөр. 3 дахь өдөр ямар ч гэсэн бид нар бас ингээл хоол молоо идээд яваад байна. Тэгээ зарим нь алдагдaltaй, зарим нь ашигтай. Гэтэ бидний нэг аймар маргааш нь болохоор тэр ашигтай хүмүүс нь алдаад тэгээд алдчихсан хүмүүс нь олоод ингээд гоё ээжлээ сөөжлөөд явж байна. Тийм учраас олонний хүч оломгүй далай гэж нэг сайхан. Хүмүүс нөгөө бусдын зовлон тамирт дуртай шүү дээ. Хэдүүлээ хэтэрхий гоё байгаа болохоор жоохон уйтгартай нэ. Хэтэрхий чадаад байгаа болохоор аймар уйтгартай. Хэтэрхий чадаад байгаа болохоор өлсөж мөлсөхгүй. Ерөөсөө өлсөж зов зовдрохгүй. За Хэдүүлээ зүдэрцгээе үү. Үгүй яг зүдэрмээргүй байна. За ингэж за зулаг хүч дээр болохоор та бүхний аялалд амжилт хүсье гэж хэлсэн байна. Nice гэд. За бас л или байгаа шүү гэнэ. Тэгэхээр бид нар энийг яаж хүлээж авъя гэж бодсон. Баатараа. Та нарын арм аврын. Гэ мангар гэдэг үг чинь хааяа эгдүүтэй хааяа үнэхээр хэрүүлийн сонсогддог шүү дээ. Хамуулж нэг лонг шалгая. Бас л илийн улсууд байна шүү те гээд ингээ нэг юм ерөнхий мааз маягийн те. Тэгэхээр та нар надад нэг юм шивт хийсэн юм байгаа байхгүй. Шалгацсан байна. Ямар мангар юм тийм тэнэг юм хийхдээ тийм турж үхлээш төрнүүд. Ямар айтай мэдгийн. Юу. Ус бас зүгээр ашиглахгүй. Машиныхаа алчуурыг нь оргонгоо. Йоо, энэ доороо цогтой юм би цогоо унтраахын тулд дээрээс нь ингээ ус асгаад Сайн бичиж шүү. Энэ хэсгийг сайн бичиж шүү. Аюулгүй байдлыг бид нар маш нэг юм тавьж байгаа. Аливаа зугаасан газар хог тариагүй эргэн тойрныг сайн бичээд галаа унтраагаад гоё цэвэр боловсон аялна шүү. Аялагчид маань. Уриалж байна. Манай актив үгээс. За. Галыг унтраалаа. Цовыг. За бороо орж байна. Хямд халагдаж байна. За нэг олчлоо шүү. Маркус доошоо хараарай. Байна. За. Гоё гоё байхгүй. Вау. Уу. Тэгээ одоо угаасаа явах замдаа ярьж явчихсан. Угаасаа өнөөдрийн гайгүй ашиг хийсэн чи. За, бензин хангалттай юу? Бензин хангалттай. Одоо бид нар шороон зам руу 9 шашин бараг 200 гаруй явах тийм учраас бензин хийчлээ. За явцгаая. Зэнгээ ороод залгуур байна гэнэ. Этэд ороод залгуур байна юм. Одоо яг манай доор юмнууд аваарай. Одоо цаашаа дэлгүүр хөлөө. Бидний хайж байгаа юм будаа шагшны залгуур. Яагаад гэсэн чинь нөгөө EcoFlow-ийнхаа тогны залгуурыг алга болгочихсон. Тэгээд олдоггүй. Тэгээд будаг шагшны залгуур таарна гэж найдаад байна. Тийм энэ CUT-ийн залгуур. Бид нар хэрвээ тийм залгуур олчих юм бол яг тогтой газар ороод цэнэглэчих юм бол хамаагүй хурдан цэнэглэх гэдэг. Тэрнээс биш замдаа машиндаа цэнэглээл, нараар цэнэглээ авахаар бас бид хэдийн олон хүн байгаа учраас хэрэглээг ерөөсөө нөгөө гүйцэж цэнэг орж чаддаггүй. Кофегаар дайлсан Маркус баярлалаа. За, бид хэд одоо их тархтай мэлчир рүү явах гээд эхний зогсоол дээр кофегоо уугаад явж байна. Тэгээд ер нь бол маш сайн явж байгаа шүү. Тийшээ орохгүй. Зүгээр тийшийн зам дагуу явж байгаад тийшээ орохгүйгээр эгийн гутын гүр даваад тэгээд баруун тал руугаа явчихна гэсэн үг байхгүй. Чороогоор явна. Амжилтгүй хужирт гэж самбар байгаа юм шиг. Тэр самбарыг л олчихвол болохгүй. Зөв зөв. За, Код хийх үгүй юу? Үгүй үгүй. За, кофе. Юм авахгүй амтч авахгүй. Юу авчи? Байцаа. Дуу мөн үү? Дуугаас нэг хийх явчих. Болж шүү дээ. Мах байгаа юм. Яг миний гол хамтлагч. Мах хаанаас олох вэ? Одоо энийг хайгаад олохгүй байхаа гэж бодож байсан байж шүү. Энэ юу юм? Энэ хорлогны аймар гоё амтлагч байхгүй. Тэ. Өстө. Манай машин онгойлгох шүү дээ. Гоё гоё чи гоё гурил авчих. Сүнтэйсэн байгаа гэж. Яг тавтаа болсон. Оо, энэ багшаа руу. Өө наа чи худлаа юм шүү. А? Нөгөө талаар. Нөгөө Лого ганц юм дээр гаргаарай. Энэ ТV-с хэсч юу одоо. ТV нь манай машин авчих. ТV дээр анхаарлаа хандуулж өөр юм нэг сонин. Энэ яг ТV дээр анхаараа. За, угтаа. Тэр За, хөргөгч рүүгээ хийж нөгөө таад авсан мах багтахгүй угаасаа багтахгүй. Аа, өгч өгч. Гол авч. Тийм үү. Бараг авахгүй л авах гэж бодсон. Нэг ингээ хандсан. Чи хэдэн үед л аваад 5 руу оруулаа. Тэгэхээр нэг өсгүүгээр рейсээ бариулаад дахиад доошоо. Окей. Онцлоо гэж бодсон. Ерөнхий чиглэл зөв байна уу? За, сонслоо. Альфа 0 дагаж байгаа шүү. Манай машинд интернет орохгүй байгаа болохоор ер нь тэгэл дагаад явж байгаа шүү дээ. Бид тэгээ гоё яваад яваа.. Жоохон байхдаа нэх гоё шар цэцгийн түгэлд очиж байсан гээд энэ түглээр сууж үзэх үү? Хараа. Энэ түгэл дээр очиж төхөө. Түр сууя төхөө. Байж байгаарай. Ийшээ гүйгээд ирээ. За заяа. Би бичлэг хийгээрэй. Гүйлээ шүү. Хойш хойш Батараа. Хойш болж та. Үу яа. Яа дараагаар. Оо ингээ хэвтэх юм биш үү? За одоо би хэвтэх дахиад. Аймар үзүүлсэн үү? Аймар үзүүлсэн. Одоо ингэ одоо. Яа дараагаар. Жоохон зөөлхөн буугаасай. Үгүй би яриа эмэгтэйлэгээр төхөө. Би дагаад би эмэгтэйлэг болчихдог. Чи эрэгтэйлгээ за. За. Яа. За сайхан. Их сайхан байна. Гурав дахь өдөр штэ. Үгүй энэ ерөөсөө анхны өдөр шиг л байна. Бид яг яаж яваад 2 өдөр бүтэн өнгөрөөсөн өндөө санахгүй. Бүтэн 2 өдөр өнгөрцөн шүү дээ, тэ. Энэ яг бид хэд бол ингээд яг энэ эрчээрийг яваал яваал санагдаад байгаа байхгүй. Энэ 4 5 өдөр бол бас бид нарт их багадаж байна. Яг бидний чадварыг нэг юм дутуу үнэлсэн юм шиг их цөөхөн хоног сонгожээ. Ямар аймар том ялаа вэ. Бичлэгээ эхлэхээр бид дээшээ харна шүү сүнгээ. Дээшээ харсан чигээр шүү заяа. Камер руу харсан чигээр. За. За манай дараас гарч ирнэ. Бай. Оо, гараад ирсэн байх юм аа. Та хэдэд бичлэг хийгээд яг авах гэж чи гараад ирсэн байх юм бүгдээрээ бүр юу. Аймар хурдтай гарсан байж та хэд. Тэр чи адаас нь шууд гарсан. Шууд дахиад гараад ирлээ шүү. Ингээд чигээр яваад тийм үү? Энэгээр нэвт гараад нэвт гараад ингээ явсаар байгаад энэ дээгүүр энэ модон дундуур ингэж гарan заяа. Энд ингээд. А модон дундуур гарахгүй. Бидний очих цэг чинь энэ энэ заяа. За баярлалаа. Йоо хүндэт харуулаа. Нааш хараарай. Вау. За хэдэн цаг явж байна уу? Хойш 6 7 цаг явж байна. Аа. Тэгээд өглөөнөөс хойш юм идээгүй. Аа. Тэгээд одоо 7 байсаар итгэс. Бид хэд хэдэн удаа төөрөөд замаа солиод шинэ зам руу ороод арай энийг бол яг зөв зам гэж найдаж байна. Нэгээ татаарай. Та хэд өлсөж байна уу? Өлсөж байна уу? Өлсөхийн зовлон алгаа андаа ямар ч газараа л очимоор байна. Би ч гэсэн өлсөж байна. Өлсөхгүй байна. Би ч гэсэн өлсөж байна. Өлсөж болохгүй шүү миний найз. Харин тийм аймар өлсөөд байх юм тий. Миний найз. За хурдан давхиарай давхиарай давхиарай. Араас машин өгөөд байна гэж. Араас машин өгөөд байна. Түрүүллээ шүү. Бид түрүүллээ гэсэн шүү дээ. Өө ямар гоё зам бэ тий. Чулуу биш. Хялгар байна те. Гэтэ яг эгийн гол бол өөрөөс дажгүй л байгаа. Яг энэ салаа болохоор бүр тунгалаг байж магадгүй л. Энд бол яг Aquaman-ы бичлэг хийвэл хийх л юм байна. Маад Aquaman болчихоор хүн чинь Ийм л удаа өөр. Аа, манай Эрик л байта. За хөдөлгөө зам тодлоод яг. За, юу юм аа. Зогсож байгаарай. Манай зогсож энд хоёр машин суучихсан байна шоурт. За ойлголоо. Албан дээр сонслоо. Йоо! Үу! Мундаг. Good, good. Үгүй тэрийг хараа жоохон наагуур. Локо одоо Локо яа. За цамц будаа. Би ч яах вэ? Зүгээр чиний бие чухлаа цамц яах вэ? За яг чи хамтарч. Цаа чи машин гарах чинь өө хавтараа. Машин гарах чинь. Намайг энд авчиж Чи цаашаа яв, цаашаа. Энэ унчих юм цаашаа. За тэнд нэг маш шаварт унсан их сонирхолтой аялал болж байна. She was a fairy. За ингээ сайхан татнаа одоо бүгдээрээ. За. Ингээд гарч ирээ. Oh, good, good. За, сайн байна залуусаа. За, good, good. За, юм асчээ. Сайхан гарлаа. За, баярлалаа. Баярлалаа. За, ямар ч байсан бид нар аялалд болвол шаварт суух, тэгэл замаасаа төөрөх гээд янз бүрийн асуудлууд бол гардаг. Ялцчгүй гарсан. Гэхдээ бид нар маш гоё эв нэгдэлтэй олон түмнийхээ ач тусаар даваад гарчлаа. Яг энд нэг намаг байгаа гэсэн. Яг энийг давчих юм бол дараагийн зам бол гайхамшигтай гоё байна. Тэгээ удахгүй бүр кино хийдэг газар очиж цаая. За яа манайхаа хамтдаа яваарай. Манай доо яриа. За ингээ манай амжилтаа сая эхний саадаа давлаа. Тэгээд манай нэг машин маань шавран суусан боловч татаж гаргалаа. Одоо энэний дараа нэг жижигхэн саад байна. Тэрийг давчвал тэгээд ерөнхийдөө зорих газараа очноо. За тийм. Ваа зү. Ваа. Окей. Тэр тэр тэр. Хай, хай. Хай, зүг. Яв, яв, яв. Яв, яв. Эй. Эй. Аймар өндөр. За тийм Маркус гарлаа. И. Биш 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 биш. Зүгээр тэр чинь. Яг чигээрээ явчихмаар юм байна. Оо гоё. Ёр ёр. Оо. Ёо. Яв, яв, яв. Яв, яв, яв. Шууд ирсээр юм. Би шууд жоо ийм. Ой, аа, ой. Одоо зүгээр. Одоо баруун. Баруун. Аа, чи даруй. Одоо жоохон дайрсан дээр хаа. Хамгийн скиллтэй наа. Локогийн машин байх юм уу? Жоохон урагшлах уу? Яв яв. Яв урагшаад. Хоошоо гарч зүгээр. Локо чи гарах уу? Аа за яв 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 яв. Зөв. Зөв. Йоо! За, зогс. Ай. Зогс. Ай ай ай. За, одоо. Ийшээгээ. Зүгээр ингэж гулгах юм уу? Одоо зөөлхөн яваа. Зөөлхөн яв, зөөлхөн. Одоо зөөлхөн зөөлхөн. Good. Йоо. Чи яг зүгээр яа. А яг GoPro авч. За, одоо ухар ухар. Зөөлөн. Аа, зөв. Тэрний дараа энэ ямар хүн юм. Тэгэхээр энэгээрээ ингээд тэрний наах нь тойж авах юм. Чи цэнийг нь орон доо. Би орох. Тийм. Зүгээр угаасаа зүүнээ дагаад. Тэгэхээр тийшээ гарах тийш чадахгүй бол. Боко. Та сонсороо энэ талаараа чулуухан Манай батарей аймын шалгаж байгаа даа. Алдаад үзэж. Тэр сайн анхаарал Локо дайруулж болсон ч та. А тэгээд гарахдаа тэр бараг зүүнээ Гайгүй байна Локо. Гарчаад яваад үзчихээр зүүнээ дагаад ингээд гараад тийм тий. За. За би орчоо дөө. Ямар вэ? Аа наа хэсэг жоохон. За ийшээгээ гүйх юм байна заяа. Орж ирээд энэ талаа бариа явчих. Ингэж ороод тэгж. За яаж юм? Он цодоо байна уу? А? Он цодоо байна уу? Байна байна. Хамаагүй. Орж ирээд ингээд Миний сайхан машинаа угаачихгүй. За цаашаа гарчих би гарч. Би сууч би сууч. Дугуй таарч гин үү? Дугуй таарч гин үү? Наа телефон байхгүй байсан. За. Телефон дотор суусан байна. Зүүн талаа бай. Ээ сайхан. Ээ гоё штэ зүгээр сайхан. Сайхан сайхан. Энэ бас юм. Аа зэн. За зүүн талаа одоо зүүн талаараа. Манай чинь өндөр довон байгаа шүү. Манайх бол яах вэ? Тэгэнчгүй л бол. Тэгэнтэн шүү сайн нэрээ. Тэгэнчгүй л бол гайгүй. За парабусаа жигээ солиод юу авъя да? 200 ав юу авъя да? 250 авъя да тий. Жиг классик авсан. Тий. Энэ Маркус зүгээр азрах юм уу? Яг үнэхээр зүгээр машина driving skill-ээр бол Маркус шал одоо. За урагшаа. Би зогсож явж байгаа байхгүй юу? Яг гүнээр нь чичрээ. Найзынхаа бичиг үлдээ миний нэг тийшээ сонгосон. Манайх энэ гоё харамчтай шүү guys. За 9:30-ыг харъя. Дахиад авах шувуул тэр бол гадуур нь борооны гоц юм. Энийг аваад Энэ чинь хоёрын хулгана арай томх юм шиг байна. Одоо хулганаа тээглүүлчихвэл тэгээ дуусаа. Угаасаа ганц бол болчих. Би бас ганц ганц бол Prime нэг SP нэг. За энэ цайс. Энэ дээш бууцчлаа. Миний нэр алж юм. Центр хаалтаа хоёр нэг. Нэг ноцтой. Яа намайг оронгуут тоглох юм. Аа. Тэгээ заа жоохон. Наа дээш нэг амтсан болов уу харагдав. За манай эхнэр сая 15 доллар хийчлээ. Одоо татах чинь. Ингээ хийчихэд. 38 доллар. За цохиороо. Нийлээр 38 доллар хийчлээ. Өглөө эрт. За манай Маркус трейдер маань хэдэгдлээ. За 23 Локо 21. 21. За би нэг 15. Цэд 93. Би 16. 16. За өнөөдрийн байдлаар нэг 75.93 долларын алдаа авалттай сууж байна. Миний өөрийнхөө оруулсан тийм. Оруулсан. Оруулсан. Хуваах нь 2. Энэ болохоор манай. За энэ болохоор манай үндсэн бензиний мөнгө байгаа. За одоо үлдсэн. За ингээд нэг 136 440 төгрөг ямар ч байсан бид нарт байгаа юм байна. За манайхан ёстой гоё байлаа. Сая Помси гарсан. Тэгээ Помсигоор бид нар алтан дээр sell сууж байлаа. Тэгээд сая алт маань яг Помсигоор шууд доошоо 400 pip үү. Тэгээд 440 pip уналаа. Тэгээ энэ дээр бид нар сайхан ашигтай гарлаа. Тэгээд маргааш бидний challenge дуусгах ёстой. Тийм учраас өнөөдөр Помси дээр суугаад хангалттай сайхан ашиг хийе гэж бодсоны дагуу сайхан бүгдээрээ ашиг хийлээ. Тэгээд маргааш бүгдээрээ сайхан тасгалахаар болсон. Бид хэдийн 100 долларын challenge. Ер нь бол ерөнхийдөө нэлээд гоё амжилттай. 76 доллар. За ингээд ерөнхийдөө бидний 100 долларын challenge маань амжилттай дуусаж байна. Тэгээд Помсигоор бид нар хангалттай сайхан амьдрах <laughs> ашгаа хийчлээ. За. За. Амжилттай шүү. Одоо энэ gap руу sell юм шүү. За хэдэн доллар хийв вэ? За би Помси дээр 70 долларын ашиг хийсэн. За 70 доллар хийсэн. За ийшээгээ. За би энд 80 долларын ашиг хийлээ Помсигоор. За 80 долларын ашиг. Аа за. Тэгээ сүүлийн хоёр арилжаа. Нийлээд 80 орчим долларын. За. Хийлээ. За. Good good. Яа татчих. Яа, баяцсан хүмүүс бүгд дуус. Бүгд дуус.